Дархуул аймгийн хэмжээнд 2017 оны 3 дугаар сарын 25-ны байдлаар менингококт халдварын 2 тохиолдол бүртгэгдсэн байна. Цаашид уг халдварын тархалт нэмэгдэж, халдварт өвчний эрсдэлтэй нөхцөл байдал үүсч, болзошгүй байгаад холбогдуулан сэрэмжлүүлэх зорилгоор аймгийн засаг даргын 2017 оны 3 дугаар сарын 26-ны өдрийн 02 дугаар албан даалгавар гарчээ. Тус албан даалгаврын хүрээнд өнөөдөр аймгийн захирчийн албаны дарга аравжаа дэлгэрэх нийт аж ахуй үйлчилгээний газрын дарга дорж дэрэн болон бусад албаны төлөөлөл Дархан сумын 16 дугаар багт ажилласан юм а. Дархуул аймгийн засаг даргын 02 дугаар албан даалгавар Дархан сумын засаг даргын А93-3 тоот одоо захирамж гарсан байгаа. За Дархуул аймгийн хэмжээнд 2017 оны 3 сарын 25-ны байдлаар менингококт халдварын 2 дахь тохиолдол бүртгэгдсэн. За цаашид уг халдварын тархалт нэмэгдэж халдвар төвчний эрсдэлтэй нөхцөл үүсч болцшгүй байгаатай холбогдуулан бол дараах 2 албан даалгаврыг бол гаргасан. Тийм учраас та бүхэн хог хаягдлын тухай хууль, эрүүл ахуйн тухай хуулийг одоо заасан заалтуудыг биелүүлж ажил үйлчилгээгээ явуулж явах шаардлагатай байна. За, засаг даргын аймгийн засаг даргын 01 албан даалгавар байдаг. Аж ахуйн нэгжүүд ойр орчмынхаа 50 метр газрын цэвэрлэгээ үйлчилгээг бол хариуцж ажиллаж явах хэрэгтэй. Тийм учраас та бүхэн маань одоо өөрсдийн хараа ойр орчмын цэвэрлэгээ үйлчилгээг бол нэн даруй хийж цааштай ч гэсэн зөвлөгөөг бол тогтмол хийж хяналт тавьж авах шаардлага байна. Ийм одоо хог хаягдaltaа бохир орчинд одоо бид нэр одоо худалдаа үйлчилгээ явуулах бол одоо ямар үлээ гэдэг та бүхэн бас өөртөө бодож үзээрэй. За энэ онцгой Дархан сумын онцгой одоо комиссийн шийдвэр гарсан байгаа. За энэ шийдвэрийг одоо биелүүлээгүй аж ахуй нэгж иргэнд бол хуулийн хэмжээнд бол хариуцлага хүлээлгэх байгаа. Тийм учраас та бүхэн энэ ажилдаа бол нэлээ идэвхтэй оролцоорой гэж урайлж байна. Дархан сумын 16 дугаар багийн нутаг дэвсгэрт байрлан үйл ажиллагаа явуулж байгаа бизнес эрхлэгчдийг нийтийн цэвэрлэгээнд идэвхтэй оролцож, өөрийн байгууллагын ойролцоох гадна орчны 50 метр зайд орчны цэвэрлэгээхийн менингококт халдвараас сэргийлэхийг урайллаа. Саран зах байж та тийм ээ. Одоо энэ 01 албан даалгавар сая аравжаад дэлгэрэнгүй ярилаа. Тийм учраас одоо энэ саран зах маань ялангуяа энд гадаа гаргаж юунуудаа хогнуудаа тавьдаг аа. Түүнээс болоод энэ хороолууд маань хийсэд ингээд хороол маань бохирдоод тэгээ нэг ард иргэд юм аяд тухтай цэвэр орчинд амьдрах нөхцөл маань алдагдаад байгаа маа. Тийм учраас нийт агуулгын машин ирлээ, сигналтлаа, та нар минь гаргаад хогоо дор бүрний энэ чинь хадгалж байгаа гаргаад машин дээр тавьчихээш. Битээ гаргаж гадаа энэ гудамж тавиач. Тэрнээс юм болж хогийн цэг үүсээд байна. Мөн дээр та бүгд нэг анхаарч бас аль аль талаа анхаарал тавьсвал бид нар бас өөр тийм ээ ард ирд бас бид нар төрөө ажиллаж байгаасан ард ирд байгаа төл хийж байгаа шүү дээ. Энэ сарын 26-ны өдөр гарсан аймгийн засаг даргын 02 дугаар албан даалгавар хэрэгжүүлэн ажиллах үүрэг даалгаврыг холбогдох удирдлагууд өөрсдийн биеэр танилцуулж үр өгсөн юм. Тус даалгаврыг биелүүлээгүй тохиолдолд хуулийн хариуцлага хүлээлгэн холбогдох арга хэмжээ авч ажиллахыг багийн засаг дарга нарт үүрэг болголоо.